Сайн уу? Нөмөр аппликейшны увсаас мэндчилж байна. Манайх хурдан, хялбар, уян хатан санхүүгийн үйлчилгээг хэрэглэгч нартаа хүргэхээр зорж ажилладаг шинэ зээлийн аппликейшн байгаа. За, ингээд манай офистай хамтдаа танилцацгаая. За, эхлээд та нартаа офисынхаа ажилчдын сууж ажилладаг ерөнхий хэсгээ танилцуулъя. За, энд болохоор манай IT болон зээл, санхүү, маркетингийн хэсгийнхэн суудаг байгаа. За, би та нарт нэг хоёр гоё сонирхолтой зүйлүүдийг үзүүлье. За, манай IT багийн бүх дэлгэцүүд ийм код бичихэд зориулагдсан хамгийн сүүлийн үеийн 360 эргэдэг дэлгэц байгаа. За, мөн бас нэг сонирхолтой зүйл нь гэх юм бол бид нар ширээгээ энгийн нэг ширээ гэхээсээ илүү дээшээ доошоо хүнийхээ өндөр намд тааруулж болдог ширээ сонгосон байгаа. За, ингээд ийшлээ. За, энэ хэсэг болохоор манай амралтын хэсэг байгаа. Чөлөө цагаараа босч ирээд биеийнхээ чилээ гаргах, тоглох зориулттай ширээний хөл бөмбөг, дартс дээр гоё сонирхолтой зүйлсүүдийг тавьсан. А мөн энэ хэсэгт болохоор манай амралтын хэсэг буюу бид нар ажилчдаа аль болох том өрөөнийхөө одоо том өрөөндөө амраа сууж байгаа тийм мэдрэмж төрүүлэхгүйцээр гоё тав тухтай байдлыг бий болгосон байгаа. За, ийшээ явах юм бол манай галт тогооны хэсэг байна. За, энэ хэсэгт болохоор манай call center багийнхан маань сууж ажилладаг байгаа. За, ийшээ манай хурлын өрөө байгаа. Тий. За, тэгээд ер нь та бүхэн анзаарсан бол манай офисын маань дизайны шийдэл ерөнхийдөө шар өнгийг илүү дагнасан. Яагаад вэ гэхээр бид нар илүү шийдэл төвлөрөх, гоё шинэ содон шинэлэг санаануудыг гаргахын тулд гоё хурц тод өнгийг гаргахыг хүсээд шар өнгийг сонгож офисоо тохижуулсан байгаа. За, ингээд манай нөмрийн офистой танилцсан та бүхэнд баярлалаа.